Эйсэн бацхан миний Монголын инглигнэгт явах хартайхан нусан авгаас бот бурхны Баярбаатар 2026 оны 4-р сарын 4-ний өглөөний 5 цаг 55 минутын бэлэг цайхан мэндийг хүргье. Наба шиг мэдчилгээж аваад. Ос авьяас байгаад юм байна. За нэгт юм байна. Хоёрдугаарт манай намын тулгт лавга хоёрыг харахаар л миний нэтрэгдэг. Өрөвдөд ах нэр яана та хоёр нэр. Ярахчгүй юм да зайлвал амьдрал үзээгөө баяа айлын хөвгтөд. Инээдрэгдэг. Нэг нь энэ баян зүрхтэр л өөр гарцсан гээл нөгөөтг нь энэ баян гол төр л өөр гарцсан гээл гонгноо гоншгноо л яваад гардаг. Тэгээл хөрх юм зайлвал нэг сайт нэг жижиг сайтууд гуугаал ганц нэг микрофон тавьчихсан. Тэрний нэг 100 хүн 200 хүн за үсрээл нэг 1000 4 5000 үзэл. Хөөх юм чаавас микрофоноо болооцолтой. Яа, тайр минут болж гисэн нэр. Хичээдэх юм өсч. Нэрээ тоглоомч. Тайр зүгээр улс төрөөс гараа. Үнэхээр толгойч өрөхгүй байна. Би ер нь тайрт бол энэ зарим нэг хүмүүстийг хандж хэлэхэд боловсрал гэдэг бол ба штэ те. Хүн болгон эзэмшиж болох. Нэг их тийм хүн амтан гоцгой тухантай хүн эзэмшдэг юм бишээ. Боловсрал бол. Боловсралыг бол хэн дуртай хүн эзэмшиж болно. Гол нь нөхцөл нь байвал. Тайр шиг ингээд боломжтой айлын хүмүүс байсан бол наабач хүртэл өнөөдөр нэг ямар нэгэн гадаад их сургуулийн диплом авчна. Нэрээ шүү. Энэ тоглоом биш. Жинкнээсээ. Үгүй тийм үстэй. Ямар ч галзуу солиотой хүн англи хэлийг сурч чадна шүү дээ. Аутизмтай ч үгүй юм сэтгц мэдрэлийн парано ямар нэг өвчтөй ч байдаг юм уу те. Англид авчил 2 жил 3 жил хайчихдаг тэгэл сурж л таарч хүчээр. Боловсрал гэж юмыг бол тийм ээ уул уурхай эдийн засаг юу ч байдгийг хинч сурж болно. 10 жил ч юм уу 20 жил ч юм уу зарцуулаад ч юм уу. Боломж нь л байвал. Үнэхээр тэр аав ээжээс тийм заяатсан таяр шиг мөнгө ээж их юм бол тэгэл боловсралыг хинч эзэмшнэ. Өөрсдөө битгий лаг гэж бод. За юу. Харин хүний оюун ухааныг бол шүү дээ те байгалаас зайдаг байхгүй. Таяр тийм байгалаас заяас оюун ухаан алга. Энэ бол нэр тоглоом биш шүү. Жинкнээс сэтгэлээс хэлж байгаа. Улс төрөөс гар нэр. Таяр энэ салбарт амжилт болохгүй. Би таярыг яагаад энэ салбарт амжилт болохгүй гэж сайн мэдээд байна гэж. Бурхны хүү Баярбаатар тийм ээ. Яваад очиж яхад хөлдүрж байгаа хүмүүс чинь тий ойлгохгүй байгаа хүмүүс чинь яаж улс төрт амжилт гаргах юм бэ? Бурхны хүүг зүгээр нэг тийм хинч биш нөхөр гэж бодож штэ. Тийм ээ? Тийм хөлдөө малнууд ч одоо яаж амжилт хүрэх гаргах юм бэ? Хэцүү штэ. Улс төрт бол таяр үнэхээр явахгүй. Өнөөдөр таяр зүгээр надтай айтайхан байж байгаа жишээлбэл ингээд за ялж ялагдах нь бол хамаахгүй штэ. Улс төртүүд ялна ялагдана амьдралж юу ялгаа байхгүй. Бүх юу гэдэг тий. Амьдрал бол нэг өдөр гарч ирэн дараа нь ялагдан дахиад гарч ирэн янз янзын юм болно штэ. Би та хоёрын аль нэгэнтэй нийлцсэн байсан гэж төсөөлье. Тэгсэн бол өнөөдөр яах вэ? Монголыг тараагаа ичж штэ нийлж байгаад. Энэ сонгуулиуд чи бүгдийн татан буулгаа дахиад шин дээр эхлүүлүүлчих штэ. Тэгэхэд та хоёр тэрнийг ойлгохгүй л хөлдөө малнууд байгаа байхгүй. Тэгэл нэг жижигхэн сайт майтгүй үз. Өөрөөсөө лайв хийгээд нэг 10 хүнд үзүүлсэн. Яана. Тийм л тэнэг байгаа байхгүй да. Та хоёр бол үнэхээр явахгүй. Би бол тулгтыг шууд очиод мэдсэн. Би тулгтыг 2 хүнтэй уулзсан шүү дээ. Тэгэл уулзаал заа тулгт нь ялагдах юм байна. Нэгт хоёрт угаасаа цаашдаа ч явцгүй юм байна. Энэ зайгаа авъя шууд зайгаа авцсан байхгүй. Би баян зүрхэд яагаад твшээгүй. Бацогт бол Жинкогийн талынх тийм ээ. За Жинкогийнхэнтэй нийлэхгүй. За тэгвэл тулгттай нийлжүүл яад ингээд 2 хүнтэй уулзаал заа эдгээр бүтэхгүй байна. Тэгээ би үйл явдал болоод өнгөрцөн хойно мэдэм хэрж байгаа юм биш шүү. Тухайн үедээ гаргасан шийдвэр. Худлаа гэвэл би тэр баяр цогтохоос гэрийгээ авсан шүү дээ тий. Тэр өдөр тэр 207 тоод нэг охин сууж исэн. Тэрнээс асуугаарай заяа. Чи аль тойрог дээр яаж байгаа гэж англиар би баян зүрхэд гээд. Одоо баян зүрхтэр чинь тулгтгийн хоёр ч үзэж байгаа үстэй гээд. Бацогтой хоёр ч үзэж байгаа үстэй гээд гэсэн байхгүй. Тэр охин миний бүртгэлээ хийж ихтэй. Тэгээ би тэр охинчууд хэлсэн байхгүй.
Тулгад нь ялагдах гэж байгаа юм билээ. Бац огт нь ялах гэж байгаа юм билээ гэд. Тэгсэн чинь тэр охин бас жоохон тулгадыг дэмждэг охин байсан байхгүй. Арайгүй билгүү дээ гэл. Чи харж байгаарай гэж одоо удахгүй бац огт нь навс ялаа гараад ирнэ гэл. Яг л миний хэлснээр л болж байгаа байхгүй. Энэ бодит шүү. 207 тот руу ороод Баярбаатарыг хэн бүртгэж авсан ойлгомжтой шүү дээ тийм үстэй. Хэн Баярбаатарт гэрээгээ өгсөн бэ? Тэр охиноос асуучих заяа би нэр мэрийг нь бол мэдэхгүй тэр тухай өдрөл тэгэл тааралдаад өнгөрсөн. Би тэр охинд яг тодорхой хэлсэн. Бац огт нь ялах гэж байгаа юм билээ. Тулгад нь нэмэргүй юм билээ гэ би яг тухай үед хэлжсэн байхгүй. Тийм л байна. За манай лавга байна. За лавгатай шиг барих хөтэй хөлтөө. Гоншигноо иш чаавста зайлвал. Тэгээ энэ баян айлын боломжтой тийм ээ. Аав ээжийнхээ буйнаар боловсрал эзэмшсэн нэг бацаанаар тандаж хэлэхэд заяа. Боловсралыг хэрвээ чам шиг боломжийг наабад болгосон байсан бол наабач чам чиний авсан дипломыг авчин за. Боловсрал гэдэг бол зүгээр багаж хэрэгсэл. Нүдэнд харагддаггүй болохоос алах, цүүц, хүрзгсүү заяа. Наадгаж мөнгөтэй л бол хинч авчиж чадна за. Хүний байглаас заяасан ухаан гэдэг бол төрлөхөөс бурхнаас заяасан бэлэг байдаг байхгүй юу? Ийм учраас зарим нэг манай энэ тулгад лавга мэти юм хөлдөө малнууд зүгээр энэ улс төрөөс зайлцгаа. Зай тавьж өг. За баярлалаа баяртай. Сайхан амарцгаагаараа. Сайхан амарх. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.